Юу болоод яаж чадахгүй байгаа юм? Гэрийн даалгавар хийгээгүй. Гэрийн даалгавар хийгээгүй. Өө, тийм үү. Тэгвэл аргагүй шүү дээ. Аливаа тест гэрийн даалгавар гаргаад багш нь туслах гэх. Яг зөв. Аха. 2 дээр нэмэх нь 3, тэнцүү 5. Оо, болж штэ. Наа чи зөв байна. А 6-аг 6-аар үржихээр хэд билээ? Оо, 36. Оо, сайн байж штэ. Мундаг штэ. Алив өлсөж гин үү? Алив багш нэг юм авчирсан. тэрийг гяс идчих. Аа. Ойлгоо. Наа чи наадахаа эргүүлэхгүй те. Ямар хүчтэй юм бэ? Манай эмээ бүр хамаагүй дээр тоопсон за юу. Ийч. Багшаа. Намайг зөв хийж байна та хараад өгөөч. Багшаа цаанаа байж цаанаа зүгээр юм хийж зүгээр тэмдээ лувсантай тоглож. Аа яг зөв тийм. За хүүхдүүд хэр тоопс идэж байгаа харъя. Хайс! Хийсэн юм уу? Тоопс хийсэн штэ. За. Одоо штэ гараа жоохон урагшаа жоохон хүчтэй сурттай яваад үзэх үү. За, зүгээр. Яг ингээд залж байгаагаараа. Би яаж болж байна? Чи юм гайгүй болох байж штэ. 100 жил дутуу байна. Багшаа. Өнөөдөр дуусах юм. Би бүр аймар ядраад. Ядраад байна. Яраа энэ жоохон бөмбөг үлдсэн. Энэ бөмбөгнүүдийг бөмбөгөнд ороод дуусчих заа. За. Хэн мужуу яваалаа яваалаа. Аа яваалаа яваалаа чадна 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 гэж өөртөө чадна гэж танилтаа чадна. Чи чадна чи чадна. Бидний мужуу чөтгөр ядгүй болохын тулд болоогүй байна. Татакай татакай. Танжиро татакай. Зэнитсу. Юу вэ? Тэгэхээр багш өнөөдөр бас ирэхгүй юм байна. Тийм. Ингээд багш маань ингээд нүдний яваад юм байна та. За өнөөдөр бэлтгэлээ дуусгая. За өнөөдөр бүх бөмбөгнүүдэд түж бүгдийг түж. Нэгийг ч үлдээхгүй шүү дээ. Нэгийг ч үлдээхгүй. Нэгийг ч. Багшаа бүгдийг түж. Яг бүгдийг түжсэн үү? Яг бүгдийг түжсэн. Энэ юу юм? Эд нар юу юм? Аа? Энэ юу юм? Чихний чинь цаанаас гарч ирлээ. Би энийг хажуу талын хогийн савнаас оллоо. Энийг би чухамгүй долоон давхрын алиас оллоо. Нэгийг ч үлдээхгүй гэж хэлээ үстэй. Эй, сайн байцгаана уу? За, бичлэгийг мань үзэж байгаа та бүхэнд баярлалаа. Шеэр хийгээрэй. За, бичлэгийг хэлэхэд Ширээн теннис Монгол хөгжихийн төлөө холбоо бас гарсан шүү. Тэгээд ирж худалдан авалт хийгээрэй, арилжмаар байгаа шүү. Мөн захиалга өгч болно. Тэгээд Discord ширээн теннисний клубийн сургалт элсэлт авсаар байгаа насан туршид хүүхэд ганцаардсан гэдэг байгаа шүү. Тэгээд дугаараар холбогдоод мөн эсвэл клубын чатаар холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Ширээн теннис хамт.